Манайка телевизийн явуулдаг сайн байна уу захирлаар нэвтрүүлэг ээлт. Оролцож байгаа талархаж байна. ESP нэр бол банк санхүү бүртгэл гэсэн одоо өгнөөдөө ихний өсөв. Ажлын гараач 8 дугаар худалдааны 8 дугаар контороос эхлээд нэлээд суурийг болов та тэнд авсан. Тэр мэдлэг чадвар дээрээ суурлал хувийн чөлөөс зах зээл рүү ордлоо гэж ойлгож байна л доо. Хамгийн түрүүнд худалдааны салбар өмч хөвчлөд хамрагдсан. Брендинг бараг оролж идэх юм бодлого барьж ирсэн. Sony, Sharp, Panasonic брендүүд барааны чанар бол брэнд гэсэн үг тийм. Үндэсний үйлдвэр хөгжүүлж болно. Гэтэл манай үйлдвэрүүдийн бүтээгдэхүүн дэлхийн стандартын чанарт хүрчээж цаапурч авч байна. ESP-ийн 60 сайн гэдгээр бол манай бизнесмен мэднэ. Тэг юм юмн дээр бас химнэт хэрэггүй байхгүй. Заримдаа өөрийгөө бодох хэрэгтэй.